50 болж байна. Өнөөдөр хагас сайн өдөр. Манай сургууль хагас өдөр оюутнуудад зориулсан аялал гаргадаг. Тэгээ өнөөдөр би тэр аялалд оюутнуудтайгаа аваад явах. Тэгээд би өчигдөр 5 гэж унтаад 7 гэж сэрсэн. Миний царай аягүй гоё хавагнасан байна. За, одоо ингээ оюутнуудыгаа шалгаад авч гарах гэж байна. Өнөөдөр нийт 51 оюутан явж байгаа. Оюутнуудаа бүртгээд 5 машинд хуваагаад суулгаж байна. Би болохоор өнөөдөр 11 оюутан буюу 10 Taiwan and Chinese, нэг Солонгос, 11 оюутантайгаар хөдлөж байна. Би бичлэг хийх болгонд дандаа нэг юм хавтаснууд дээр хавтсан нүртэй байж байгаа юм. Хүмүүс ч уг нэг хөөрхөн байхдаа влог хийдэг байх л даа. Би бол ингээд бургичин байгаа байх үедээ л хийх юм даа. За, нэг ер нь бол энэ том завин дээр сууна. Тэгээд энэ жижиг завиар ингээд явж байна. Эд нар ингээд загасны хоол цацаад жижиг загаснууд авчираад ер нь бол сэлэнгэ жижиг загас харах боломжтой. Хүмүүс чаддаг ч гэсэн далайд бол би сэлж гайгаад ингээд доошоогоо хөлгүй болохоор ингээд яах ёстойгоо ойлгодоггүй юм аа. Орох уу яах уу бодоол хийж. Сая сэлээд туршаад үзчихлээ. Ер нь гайгүй, айхгүйгээр тэгээд хантааттай живчихгүй өгчихгүй юм ч гэсэн сэлж байгаа л гараад ирлээ. Та нар энэ хоёр өнгийг ялгаж чадж байна уу? Энэ нь арай бүдэг буюу тийм нэг номин ногоон цаацны хөх өнгөтэй байгаа. Хөх өнгөтэй нь одоо хүн хэсэг. Энэ хэсэг маань ингээд гүехэн буюу ингээд ёроол нь харагдаж байгаа. Гэхдээ доошоогоо бол нэг 4 м 3 м. А ийшээ болохоор мэдээж доошоогоо бараг хэдэн метр мэдэхгүй. Сая сэлж байхад харсан чинь зүгээр нэг хавцал байх шиг байсан чинь доошоогоо орсон. Газартаа Island дээр буюу beach дээр нь ирсэн байна. Тэгээд энэ хавиар гоё юм үзүүлье. Та нарт. Muda man, all muda. Tsaka kunda, okay, kunda. Okay, thank you. Сайн сайн юм зөндөө байна. Миний амьдралдаа авч байгаагүй юмнууд. This one's also, oh yes. Нартай хавч байна. This one, No, later choose. this one, 1,000. Yeah, no. За, сургуульдаа эргээд ирсэн. Тэгээд өнөөдөр манай 15 та охины маань явах өдөр нөө бид нар ингээд гарч хоол идэх гээд тэгээд намайг үүсэх 50 хүнд хай гэрээ хоёроо. Тэгээд бид хэд явж хоол идэх гээ явж байна. Нана аль хэдийн очсон байгаа. Тэгээд бид гурав очиж хоол идэх гээд алхаж байна. Хоолны газраа ирчлээ. Энэ хоолны газар нь аймар гоё, ингээд яг Итали хоолны газар. Тэгээд пиццагаа яг ингээд луухан дотор нь хийдэг. Тэгээд орчин нэг иймэрхүү. Бид нар лазанья захиалаад тэгээд чин чин гэдэг пицца. Энэ тавцаа. Хоолоо идчихээ сургууль руу бид хэд явж гин. Тэгээд нэг өдөр бол ингээд ер нь бол дуусч гин өө эсвэл ингээд одоо хүртэл үргэлжлэж байгаа би мэдэхгүй. Та ч мэдэхгүй. Та ч мэдэхгүй, би ч мэдэхгүй. Үгүй, Сүги Японы юм билээ шүү. Сүги гэдэг юм байлээ, Сүги яами гэдэг юм байлээ. Өчигдөр бид хоёр. За, нэг нэг гарч байгаа. 2 0. За, одоо 11 өнгөрч байна. Ингээд миний нэг өдөр ингээд дуусч байна.. Тэгээд дараагийн дугаар хэзээ орохыг мэдэхгүй. Дугаар бичсэн бас тэгээд нэгэн хэвийн бус өдөр гарч ирвэл тэр өдрийн талаар та бүхэнтэй би хуваалцнаа. Тэгээд баяртай.